7 хоног бүрийн нэм гараг буюу бүтэн сайн өдрийг гэр бүлийн өдөр болгон зарласан гэдгийг та бүхэн хэдийн мэддэг болсон байх, тийм үү? Тэгвэл яг одоо манай гэр бүлийн өдөрлөгт энэ 7 хоногт маань шинээр Mickey Chicken нэгдэхээр болсон. Ингээд дотогшоо ороод Mickey Chicken гэр бүлийн өдрөөр ямар ямар урамшууллуудыг өгөх талаар тодруулъя. За, Mickey Chicken 10-аад нэр төрлийн бүтээгдэхүүн гаргадаг юм байна. Тэгээ шинээр бас саяхан ерөөсөө 2 3 хоног өмнө кебабтай болсон шүү дээ. Ингээд дотогшоо ороод кебаб хэрхэн бүтдгийг та бүхэнд харуулъя. За, Mickey Chicken-ий шинэ бүтээгдэхүүн бол яг одоо наад харагдаж байгаа кебаб. Энийг хонь үхрийн махаар хийдэг ээ гэж байна. Тэгээд ингээд бүх талаас нь юм шарсан амтат махыг нарийн зороод та бүхний одоо идэх талхтай идмээр ээ нүү, эсвэл нэмгэн гурилтай идмээр ээ нүү гэдэг төрлөөрөө сонгоод аваад явах боломжтой. Тэгээ жижиг нь 11 мянга, том нь 15 мянган төгрөгөөр худалдаалагдсан юм байна. Тэгээ эдгээр 10-аад нэр төрлийн хоолны бүтээгдэхүүнээс, бэлэн бүтээгдэхүүнээс гадна ус ундаа, хүйтэн зүйлс, зайрмаг одоо уух юм гэдэг бүгд байдаг учраас бүхнийг нэг дороос авах боломжтой. Ингээд гэр бүлийн өдрөөр гэр бүлээрээ үйлчлүүлээд 15%-ийн хөнгөлөлт эдлээрэй.